Ана атын эне мехөтөн гүшүүд бол атаны популизм үчиг өгөөд тийм ээ. Ататы мостор хийж байна шүү. Тэгээ мостор хийгээд одоо хатамжтай сайн хүмүүс болоод тэгээ төсөө бахан төсөө гаргаад ирсэнэ. Тэгээ төсөө хоттой очичихлаа шүү. Мэдлэн бас ааш нийгмийн хамаатын сайд эдгээр сайд ч одоо мэдлэмжин 83 тэрбумын хаттын төсөө рүү 100 наадмын үеэ дайрамдуулаад хийчихсэн. Одоо дээр нь дахиад 12 хийгээд ингээд 93 болгочихлоо. Манай хотын төсвийн 500-500-ийнх нь 20% зүгээр халамж аваачих жоо. А тэгээд бие халамжийг багсгах ёстой гэдэг бол санд нэг. Гэхдээ энэ ч өөрөө хуультай дүрмтэй номтой учраас хууль өөрчлөлт ороогүй байхдаа би тэрийг өгөөгүй болохгүй бол одоо хууль зүрчээ хэлж байгаа шүү. Яг учраас одоо тэр суурь хуультай өөрчлөлт оруулах тухай асуу. А зүгээр одоо их хуулийн гишүүдийн дотор иргэдийн дотор бол энэ халамжийг одоо багсгах ёстой, халамж уус гэдэг байдлаас авах ёстой гэдэг энэ ойлголт бол өргөн үйл байх. Энэ асуудлыг ярилцсан.